Sağ ingi değil mi saç katır gue? Oca. Sağ. Аягийн маань гэр бүл. За манай хашна хашаагийн маань гэр бүл. За тэгээд ингээд нэг Монголоос ягаад ч нэг юм долоон залуу эннээс цааш газаргүй гэдэг. Энэ зүйл дээр эцэг өвгүүд маань энэ доороос ирж морь осолж ижээ. Тэ их хаан ирээд багдгүй нэг домог байдсан шүү дээ. Нөгөө юу гэдэг вэ гэхээр нөгөө ач зээнэр хүүхдүүд хяа ноёдуудыгаа явуулаад энээс цааш газар байна хараад ир гэж. Тэгээ манай эмээ ярьж өгдөг байсан юм байна. Тавлин гэдэг юу л та? Домог. Тэгэд их хаан 28 жил морин дээр суугаад мориноос буугаагүй дэлхийг төхнүүлсэн. Энэ бүх эхнэлэг эхлэлэг тавьсан. Тэгээ одоо энэ их газар дуусаад яг өнөөдөр бид нар шиг л сэтгэл төрж исэн баг тий. Тэгээд их хаан 28 жил мориноос буугаагүй. Тэгээ яваад бүр ингээ буурал үстэй болцсон. Тэгээд их дээрээс аваад гингэд л уйлж исэн хэлэгч. Тэр бидний эцэг өвгөд тэр хаад те юу ч бодож уйлсан юм блэ. Тэгээд бас хүний энэ бол тэгээд тэр өдрөөс хойш их хааны одоо тэр их мянган мянган төрдөг их хааны тавлын тэгээд одоо дүрчээсэн юм л гэж. Хүн болгон бид бүхэн ч бүгдээрээ тавлантай шүү дээ. Тэгэхээр зэрэг бас тэр их хааны дэлхийг их хурааж одоо дэлхийд 550 жилийн амар амгалан тогтоосон тэр их хаан тэр хүрээд талаата их газар энэс цааш газар үгүй гэхтэн оо тавлын оо дүүрээд тэгээ оо хэдүүлээ тал нутгатаа буцъя да гэж яваа тэгээ буцхта мориноос унсан гэдэг шүү дээ. Тэг магадгүй энэ газар ч ирж исэн байж болно шүү дээ. Тэг үнэхээр бас нэг морио услаад оо магад оо тэр доотлын тэр гарам дээр бол над ягаад ч юм их гоё тийм омгшөө сэтгэл төрж ин тэр нэг Монголын баатар эрчүүд ингээл морьтойгоо тэр саяны тэр доотлын гармаар ууж исэн ч юм шиг тий. Сайхан санагдчихна нэрэ. Үнэхээр. За ингээд тэрнтэй адилхан самандын завхлан чинь Монгол дууныхаа одоо хүчээр одоо морьтон баатаруудынхаа одоо үг дээцсийнхээ замаар ингээд яваад хүчээр ингээд энэс цааш газар үгүй байдаг юм шиг. Тэгээ сайхан байна. Тэгээ та бүхэндээ одоо Монголын маань заяа их тэр биднийг бас Монголын мортон их баатарууд тэр хүлэг баатарууд үг дээдсэн маань заяа буян хишиг тэр их сүр хүч ивэж хайрлах болтугай. Та хэдүүлээ сайхан өргөлөө өргөе те. За би энийгээ ийшин тавь. За ингээд манай хэсэг залуучууд ингээд гараад ирсэн байж гэнэ аа. Янз юм байшгүй. За сайн байцгаана уу. Үүнээс цааш газар үгүй ахч. За ирнэ л. Гөрхи тэр их дэлхийг байлдан дагуулж явахдаа бидрээс 1000 дахин л илүү ядарч исэн байл гэхтээ тий. Тийш. Тийш. Тэр эндээс морь осолч хаал тэгэл нэг ганц хоньны боодог хийж итчихэл тэгэл. За за тэгээ буцацгаая гэж явж исэн багт тий. Их газрын хамгийн баруун захт ирчээд байна шүү дээ. Бид нар тий. Баруун захт. Одоо дэлхийн агуу их хуурай газрын. Хуурай газрын. Хуурай газрын хамгийн захт баруун захт ирчээд байна. За тэгээд одоо өргөл өргөхөөр одоо тэр хүлэг баатаруудад өргөл өргөхөөр аваад ирсэн. Өргөл маань хаана? Аа энэ байна. Энийг ахын дээр. Эй, томхон юу вэ? Цав нь хийсэн явчих чинь гэдэг чинь энэ цаваа голчин гэсэн үг шүү дээ.
Арай томхон аяг байхгүй юу? Аяны нисэж. Аягаараа яг 3 сайхан өргөж юм уу? За, за тэгээ хэдүүлээ. За тэгвэл давхарлачих. За, ёс болоод. За, ингээд давхарлачих. За, ба. За, манайхан нөгөө юу ягаараа? Арц ганга. Сайн хэдүүлээ та. Одоо танаа гэрч чинь бас хомоо байж идэг нэр хашаа. За ингээд энэ өргөл өргөх тухай би бас ярих гэсэн юм аа. Энэ юу юм гэхэлээ хамгийн дээд чанар, хамгийн сайн нь авсан биз? За ингээд хамгийн дээд чанарын юмыг өгдөөцтэй бид нар өргөдөг байх хэвээр. Тэгээд манайханд ч нэг юм өргөлээ хэх гэдэг нэг юм хачин юм байж идэх гэсэн тий. Чи биднийг төрүүлсэн үг дээдстэй аав эмээ өвөө нартаа тийм биз дээ. Хамгийн сайныгаа л барих хэвээр байж дээ. Тэг манайхан ч бол хамгийн сайныгаа өөртөө гударчаад хамгийн муугаа өргөдөг наац тий. За ингээд Монгол нутгийнхаа зүгнийг өргөчээ дээ. Тий, Монгол нутгийн зүг хаана? За тэр сая энэ зүг үү? За. За ингээд монголчуудын минь заяа тавилан сайхан ив нэгдлүүл улам мөнхөд батчин оршихултгаа эцэг дэлхий хурааж авсан эцэг хаад юм дэндүүх сайхан бадрангуу төөх энэ мянган дахин сэргэн мандах болтгаа бидний цаг ирсэн хурээ хурээ эх заа ингээд Зааш нэг сахар өгч. Нэг хахад өргөл өргөж байгаа. Хадан цөхөр үнэсэт. За за. Нэргэн шүү. За ингээд манай гэрийн эцдүүд сайхан бас энэ хов тавлангаар та нар энд байгаагүй бол би жоохон энд ирэхгүй шүү дээ. Тэгээд энэ тоглолтын маань зохион байгуулсан одоо Бимба Хаша тийм ээ. За ингээд манай Мөгий байж байна. Баян мөх маань байж байна. За ингээд За баян мөхий маань гэргий цэрмаа байж байна. За тэгээд Хаша нэг сайхан. За. Ерөөл хилээд энэ. Мөч өөрөө ерөөл мөрөл манай. Ийм сайхан. За тэгээд ерөөлч нь тэгэл янз янз шүү дээ. Тэгээд дотроо бодож болно те. Сэтгэлдээ багтаачад бол их багын ялгал үгүй ахч те. Цөөг хайрхан гэж агүй гэж байна. А цөөг хайрхан гэдэг шүү дээ. Тэр нөгөө тэнгэр уулын ойролцоо нэг тийм шүтэн хайрхан байдаг. Чи нөгөө эзэн төрөн байх та монголчууд ч бас тэр цөөг хайрханыг бас тагч исэн байх нь шүү дээ. За ингээд энэс цааш газар үгүй ээ. Ингээд идвэ хөрх. За ингээд энэ одоо хурдтай эм туулаж илээ. Монголчууд маань хиймэр залбаатай байх болтугай. Бүх сайхан монголчуудыгаа даатахад. Юу мориныхаа хомоолыг хэдүүлээ нэг сайхан өнөр гаргачих тэхөө. Үг дээдс чинь бас та өнөрт их баяждаг гэж байгаа шүү дээ. Аа. Чи хашааныг сони юм ярьцсан. Энд нөгөө 1000 жилийн өмнө Хөлөг Баатарууд ирж байхад ирээд тэр одоогийн далайн эргээд бид нар Монголын үр садаа гэдэг хүмүүс байдаг гэх тээ. Аа биш биш. Үгүй баяна яа лөө? Баяна. Хаан тэгсэн гэлээ. Одоо яг л энэ өсөд үстэй. Тий, одоо яг л ингээл их газрын төгсгөл дээр тулж ирж байгаа шүү дээ, тий. Тэгэхэд бидний өвөг дээдс Монгол юм лээ гэдэг маш их хүмүүс байдаг гэж тий. Бид нар төртөл ярьж ирээ. Та нар төртөл ингээд ярьж ирсэн гэдэг тий. Ингээд харахад нэрээ царай нь ингээд юм онгор нүдтэй. Тэгсэн мөртлөөсөө шар царайтай юм санагдаа тий. Аха. Яг хараа цүмүүсийг бодох юм бол ингээд нүдэрээ ялгараад
Тэгээд өөртөө хэлдэг. Манай За тэгээд хэдүүлээ явуулж ирсэн. Тэ энд ирж байгаа хүмүүс бол энэ мянганд ирж байгаа хүмүүс шүү дээ бид нар. Тэ та нар бас ажиллаж амьдарч чинь гэдэг бол бас магадгүй мөнгө хөх тэнгэрийн зараалаар л бас ирсэн тэ. Монголоо бас нуруун дээрээ үүрч. Тэс энэ сайхан зүйлийг ингээд бас сэтгэл дотроо их зөвөр тайлаад ингээд явах гэдэг чих сайхан юм аа нэр юм тэгэхээр. Холын зориг үгүй бол ойрын зовлон мундахгүй аа гэж. За тэгээд завхлан миний би одоо дуу уран бүтээлээрээ бас олон төмнийхээ сэтгэлийг хураагаад ингээд явж байна. Манай дарга сайд нар болохоор зэрэг гуйлах гуугаад явдаг. Аа гэтэл завхлан маань бол сэтгэл хайгаад хурааж нэгдхийн тухай яриад ингээд явдаг. Ийм сайхан хүсэл мөрөөдлөөр жигүрдэж өдий хүрлээдээ нэр бас нэг амьдрах насанд нэг юм эцэг өгдөхийн морин усалж исэн газар дээр ирээд ингээд зогсдог бас тавлан байдаг юм байна. Сайхан байна, сэтгэл их хөдлөж байна. За юугаа бүр ингээд юу дүүртсэн өргөчөөр. Тий. Оо ер нь зориулсан бол яг зориулсан шиг л тий. Бүгдийн зориулсан. Манайхан ч нэг жижигхний өргөчөөд өөртөө усаа ичдэг байхгүй. Эй. Халигч энэ тас халигч. Та хэд маань эндээс өргөсөн мэт те? За. За. Эй, хураа. Энэ бол томчтой яваа. За. Аа, чич бас халигт л хийж энэ тас. Сайхан. Газар төгсөж байгаа шүү. Цал ихсэн байгаа мэн. Гэнэ бол бүр төгсөн шүү. Ата яг төгс. Хурай хурай хурай. Яг таатай наа. Яг л таарсан уу? Яг л. За чи тэр үлдгэдлээ хийх. Манайхан ч баг шилийг эргүүлж байгаа гөхтөө үстэй. Болоод гэлөө. Одоо энд бол ямар ч тийм бохир юм байхгүй шүү дээ. Нэг ширхэг овоолоо шүү дээ хайдаг. Манай монголчууд ярьдаг ш нь овоо ирдээ гэд. Овоо ирштэй юм гэж. Тэр чин тэр өндөр өндөр том овоо хайрхадад очиж тэнгэртэй харьцдаг хүмүүсийг овоо ир гэдэг байхгүй тийм. Одоо бол амны бэлэггүй болоод овоо муу гар гэдэг болсон. Овоо ир, овоо сайн ирдэ гэж тийм. Гэдэг чинь тэр их олон овоог мэддэг хүнийг хэлж байгаа байхгүй юу? Овоо шиг өндөр юмр та. Тийм хүмүүсийг хэлж байгаа. За ингээд одоо энэ бол үнэхээр нэг ширхэг тамхины иш шалах. Ингээд сайхан зөв цэвэр бас нэг авах чанар бас энэ хүмүүст байна. Одоо саяны ингээл энэ бислэг мислэг одоо ингээл энэ хям ям энтер гэл эний чинь 800 жилийн өмнө ирж зааж өгсөн л байх нь шүү дээ. Манай өвгд хэд садаа дараагийн удаа хэдүүлээ юу зааж өгөх вэ гэдэг нь. Одоо энэ дахиад болох байгаад эхэлж байна да тий. За сайхан сүү өргөөрэ гэж байна. За одоо энд хэдэн цаг болж байна гэж асууж байна. За одоо энэ чи бол 17 цаг 40 минут болж байна. 17 цаг 40:20 болж байна. За ингээд мандахнаар одоо ингээд жаргах тийшээ хандчих. Морио гэсэж дэлхийг номхруулсан баатрууд ээ. Мохшгүй домог ясанд минь шархирм байхад мөнх тэнгэрийн чин үнэн байдгийг айлтхан дуулгаад магнаг ертөнцөөр нэг монгол гэж монгол гэж ухаалмаар байна гэдэг чинь энд байна да. Дэлхий чи
сонсоо Хөх тэнгэрийн монголчууд дуугаа дуулж байна Дэлхий чи хараа Эзэн Чингисийн монгол нэгдэн дуулж байна гэж Цахалтаа эргээд утгаа гаргаад байна За тэгж гэнэ үү. За хэдүүлээ юу утаа гаргая л да. Нөгөө арц маань ял. Тий харин машин руу бууж агаад. Арц ганга. За энэ сайхан Монгол нутгийнхаа ааруу дацарсан. Энийгээ сайхан өргөнөө. За тэгээ би жижиглчи би одоо ахны өөрөө жижиглчи чи ингээд сайхан байж та нар ингээд та За ингээд сайхан идэний минь дээж юм да тий сайхан монгол тийх одоо манай баян мөнхийн хувс нутгийн аар гэрт нутгийн Үнэс цааш газар үгүй. Газрын эсвэл дээр байна. Туула жилдийн худлыг туула жил өөрөө үнэн жил гинэ. Үннийг тогтоодог. Тэгээ худлаа баг энэрийг л одоо энэ жил зэгцлэх хэрэгтэй. Бүгдийг байхгүй. Яста номонд нь оруулах хэрэгтэй. Журманд нь. Авах авах яста шангийн нөгөөд өгөөд. Шангийн нөгөөд муусаар. Хухаар гоёрч гоёрчнууд их шүү дээ. Тэгээ натар дүүрэн харуул. За. За ингээд сайхан Монголоо. За ингээд нэг сайхан үсгүй. Цагаан эдийн нэг. Нэг сайхан ээжүүдийг төлөөлөд аавуудыг төлөөлөд хоёлаа өргөчлөхөө. За гэт. Бүрэн зүгээр өргөх. Оо тэгэл. Ингээд сайхан. Ээ. Зээх. Цаа ингээд хараат жигүүртэн цаа хурамстай эзэдэг хооллог тийм ээ Тэгээ энэ явсан газара ингээд сайхан ингэж юм байх юм бэ тий Даатгаж тийм ээ эн чинь ингээд бид нар энэ хөрсөлгөн газар дээр ямар Энэ галактикийн ингээд өөр гариг дээр байгаа шүү дээ. Энэ цэнхэр гариг чинь бидний л гişгч байгаа газар шүү дээ. Хаанч ялгаагүй одоо эцэгүүд маань тийм байсан учраас энэ дэлхийд одоо тэрчгээр нь хурааж исэн байх нь шүү дээ. Тэгэхээр зэрэг хаанч явсан газраа бол ерөөсөө дандаа ингэж одоо урьж зөөлрүүлж одоо ерөөч те ингэж байх нь бол бидний хамгийн их сайхан монголчуудын их онцлог ёс юм аа гэж. Энэ бол гүн ухаан дээдийн дээр том шаштар фитнес өвлүүлж үлдээсэн л одоо энэ сайхан зан зан ашиг шүү дээ тий цаашлах юм бол энэ ч бол маш том ус төр байхгүй тий хүмүүс бол төрсөн учраас л энэ ус дотор байгаа учраас л ус тий эзэн заяагаа олж амьдрах хэрэгтэй гэдэг утгал явдаг ёстой болохоос биш аа одоо ингээд ус төр гэж нэг ангид нэг өөр шал өөр юм байдаг юм байна гэж ойлгож хизээж болохгүй өөрснийгөө хизээж голж болохгүй Яг энэ гэж голоод нөгөө өөртөө ингээд анхаарал алдаад содрон гут чи юм бурхангүй газрын бомб галзуу гэдэг шиг юм. Тачаан хогийн юмнууд ингээд бидний эх орноор тоглож байгаа байхгүй тий. Тэгэхээр та нартаа ч гэсэн бас уриалж та. Та нарын маань одоо явуулж байгаа юунууд өштэй. Та эндээс чи евро явуулж байгаа шүү дээ. Тэгэхэд та нар ингээд нуруун дээрээ Монголыг үүрээд идэх цаана хитэн хулгайч идээд ээж болохгүй байхгүй. Би нэг бол байнга хэлж байгаа. Өтөр тийм болохоор энэ өтөр бус юм нэг харахаараа энэ дайр өөр амт. За чи нэг гой үцмээр харагдах шүү. За. За чамд ер нь ямар сэтгэл төрөлдгөө? Монголынхаа талаараа. Монголынхаа талаар ингээд монголчууд манай бидний үеийн залуучууд одоо яг тань шиг дандаа юм сэтгэлтэй байгаас л гэж би боддог. Гэтэ аймаа бодосоо. Нэгдээсэй л гэж их үстэн шүү дээ. Тонгол өөр амьсгал ерөнхийн яг тэгж ханааж байгаа. Тийм таны ч гэсэн хэлж байгаа тэр үг сургаалууд ч гэсэн одоо эвч шаацгаа бүгд байрн гэдэг чинь нэгдээл гэж бид хэлээд байна тий ганц ганцаараа явахаар бид хүч
хүч тавгасаа алхамжтай тий. Тийм болохоор нэг цэцгээ нীলцгээ эв эвэндээ байцгаа эвтэй ажиж эвт шаазгаа буг барьна гэсэн. Тийм болохоор тэгэл тэр үе амар сайс гой санагдчихэ надаа. Тэгээ энэ хүртэл ингэ зорж ирсэн бас их баяртай байна би. Тэгээ хахтаа уулзаад их сайхан байна. Нутагтаа очисан юм шиг санагдчихээн. Тий. Надаа бүгд тэгээд та цайгаа сайн чанаад. Аха. Дэжээ сайн өргөд байж гэнэ. Дэжээ сайн өргөд. Гэр орноо сайхан гэрүүлээд. За. Аягны алдаггүй сайхан байж гараа. За, тэгнэ тэг хичнэ. Та их гэлээж байгаа шүү. Аа. За, манай Бимба нэг хурц хурц мэдгэл хийчих. Би одоо Бимбатай салхин тавг гэд нэр өгсөн. Дэндүү юм аа. Манай Бимба нэр. За, ди. Хонгтын талаар зүгээр тавч. За, за, тэгээд чи тээ. За. Аа. За, Франц улсын Ренес хотноо тоглолт маань үнэхээр маш гайхамшигтай болсон. Тэр арай тэр одоо ирж байгаа тэр үзэгч тэр эсрэтлэг те үнэхээр их оронтой нь уулзууд чадсан, зүрх сэтгэлийн хөглөж чадсан. За, ямар сайндаа бүр нөгөө маш олон хүмүүс өнөөдөр хүртэл дахин дахин одоо өөрт нь гавьяатан маш их талархаж байна. Баярлалаа. Бид нар маш олон жил одоо юу гэдэг их оронтойгоо уулзаагүй тийм хүмүүс шүү. Гэтэл өчтөр арай үнэхээр сэтгэлийн таашаал, сэтгэлийн баясалт гэдэг зүйлийг бас авлаа л да. Тэгээд Франц улснаа бидний урилгыг хүлээж авч за нэгэ сайхан уран бүтээлээрээ учрам золгсон Монгол зон олон монголчуудаа ингээ учрам золох тэр аж аргалыг бэлгэх тэр мөчийг бидэнд бэлгэлсэн танд маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээд үргэлж монголоороо гойж яваарай. Тэгээд одоо юу гэдэг зүгээр ингээд яц Монголын одоо бахархал гэдэг шиг үнэхээр бахархал шүү. Адаглаад үдийг хүртэлтэй ийм сайхан монголоороо гойдог ёс заншлаа мэддэг үг дээцээ мэддэг. За тэгээд өөрийн одоо Монголынхаа энэ сайхан урлаг соёлыг түгээж чаддаг те. За тэгээд урлаг соёлдоо бүр орсон олон төмний хайрыг хүртэж олон төмний минь одоо сте би нөө сандраад бүр ингээд нөгөө нэг магтах одоо тийм гоё үг одоохондоо ингээд бас магтна гэдэг чи бас юу л да. Тэгээд монголоороо ямар ч хэлсэн гоёж яваарэ. Тэгээд дээрэс нь нөгөө маш гоё байнг хамгийн нэгдүгээр байдаг гоё хүчин зүйл нь юу вэ гэхээр Монгол үндэснийхээ хувцыг Монгол бахархал гэдэг шиг өмсж явдаг тань үнэхээр их баярлдаг шүү гэж одоо хэлмээр байна. За, манай Францын монголчуудад ингээд хүндэтгэл үзүүлсэн танд сэтгэлийн болон дуу хоолоо зүрх сэтгэлийн үргэл өгсөн тань маш их баярлаа гэж хүсэе. Уран бүтээлийн өндрөөс өндөр амжилтыг өөд өд нь өргөн дэвшүүлье. Аа, гэлээ та. За, манай баяна нэг мэдчилгээ хүргэж байна та. Энд ирээд 10 хэдэн жил болж байна. За, энд ирээд 14 жил болчлоо та. Франц улсад ирээд 15 жил хорог болчихно. Тэгээд энэ хугацаанд одоо тэгээд 4 хүүхэдтэй боллоо. Амдэрлийн ихээр тэгэл энэ Франц улсад ирээл нэг мэдхэд л энэ олон жилиг ардаа үтсэн байна. Тэгээ энэ хугацаанд одоо их орон Монгол их орондоо очих маш их хүсэл мөрөөдөл бидний зүрхтэнд бол байдаг цаа. Зүрхний бохорт бол гэхдээ ингээд маш л олон болохгүй бүтгүй асуудал байгаа ч гэсэн ингээд манай миний их орон цайхан болно болж гэн болно гэдэгт бол би бол маш их ихтгэлтэй байдаг. Тэгээ энэ бүхнийг урайлж одоо монголчуудынхаа сэрэж дуу хураар нэгтгэж сэрэж зүрх сэтгэлийг нь нэгтгэж овж байгаа ингээд Монгол улсын ингээд гавьяат тандаа бид нар дээр хүрэлцэн ирсэнд одоо маш их талархаж байна. Тэгээ таны цаашдын уран бүтээл ажил амьдрал одоо тий бүх монголчуудынхаа нэгтгэж сэтгэл зүрхийг нь нэгтгэж галын асаах энэ бүх ажил үргэлж цаашаа бүтэмжтэй аж Юусаасын 9 цагаан хүслэн бүтэж явах болтохой гэд бид Францад уусад амьдарч байгаа монголчууд гэсэн тантай санаа сэтгэл нэгтэй байгаа шүү гэж одоо хэлж байна. Тэгээд одоо бид нар одоо ингэ газрын төгсгөл одоо үнээс цааш газар өгөө энэ газар ирсэн байна. Өнөөдөр нийт үзэж байгаа монголчуудаа монгол аханд үстэй ч гэсэн бүгдээрээ нэгдэж нэгдэж одоо тий болохгүй бүтэхгүй байгаа бүхний эсрэг дуу орлогоо нэгтгэж зоригтой байцгаагаараа л гэж уриалъя да. За, баярлаа. За, гэлээ да. Маш их баярлаа.
За тэгэл энд бас нэг анзаарсан юм нь юу гэхээр манай энэ Францын элчин сайдыг хайтайхан олонтойгоо их олонтойгоо ам сайтай байна тий. Тэгэд ам сайтай байдгийн байна. Тэгэд бусад газар бол бас ийм арын хаалга хаалгаар ирсэн баг нэр бас их олон байдığım шүү дээ тий. Тэр одоо тэгэд өөр тий тэгэд одоо ер нь тийм хил усаа мэддгүү ч юм уу хүмүүстэй ингээд сэтгэл гаргаж чаддгүү ч юм уу ийм баг нэрийг бол наашаа явуулах хэрэггүй болсон юм байна. Үнэхээр энд байгаа ахан дүүс маань бол сэрцсэн байна. Дэндүү их гоё одоо баг энэ хүмүүс дотроосоо тий хүмүүсээ гаргаад энэ одоо юмнуудыг зөв зохион байгуулж ингээс та. Тийм цаг нь бол яалтчгүй сэрцсэн юм байна. Айл улсынхаа хувьд бүх юмыг мэддэг тийм хүн л ажиллах юм хэвээр байна тий. Гүдээ Монгол хэлтэй. Тэгээд нэг энд нэг юм амралтаар ирж байгаа юм шиг аргаагаа дэлгүр хэсүүлэх гэж ирж байгаа юм шиг. Ийм баг нэр бол над бол үнэхээр нэг тансарагдчих юм. Ер нь Америктч тэр юунд ч солонгосч тэр тий. Ингээд одоо цаашаа ингээд Австрал, Япон гэдгээр миний хувьд бас явна энэ хамаг Монгол төсөл 2 болол ингээд үргэлжлээд явж байна. За маргааш Англи улс руу зорих гэж байна. Өглөө ингээд зорно. Парис дээр очиод суух юм билээ шүү дээ. Тэгээд дараа нь Англи Лондон гээд явна. За мэдээж төчөөнөө бол тэгээд бас олчод байгаа. Аа, дээрээс нь миний анзаарч ажигласан юм бол монголчууд нөгөө ингээд эхэндээ нэг бич дээд боловсралтай. За бич ирсэн оюутан эсвэл за би нэг хар ажил хийж байгаа. Бич бичиг баримтгууч гэдэг юм уу? Ийм нэг хэсэг хугацаа өнгөрсөн байна. А гítэл одоо бүгд нэгдэж дээ тийм үү? Тийм. Бүгд ингэдэг одоо ерөөсөө яг ийм нэгддэг амь нэгтэй байдаг те. Одоо энд байгаа нөгөө арабууд нөгөө энэ нөгөө нэг нисэн хүмүүс чи үлээ. За Украинууд. Украинууд энэ ерөөсөө энэ Франц нөгөө үүлийн бүр карма гэдэг шиг урд нь энэ улсуудыг өчнөө олон үеэр нь нөгөө бид нар чинь боолчилж даралж мүлжижээсээ одоо тэгээд буцаад буцаад тэр улсуудынх нь одоо хүмүүс одоо энэ Францад болсод маш их одоо ирц тэдний өөр хүмүүсд нь та нар бидний өвөг дээдсийг одоо ингэжээсээ одоо бид нар бол энд амьдрах танаа ус жинхэнэ хэрэгтэй гэдэг утгаараа одоо бол тэ маш их цагаш нартай болсон Франц улс бол хүн амынх нь марга тал хувь. Одоо нэг 100 жилийн дараа ч юм уу. Тэгэхээр нэг талаараа үйлээ үйл явж байна тийм. 200 жилийн дараа ч юм уу энэ улсд бол Франц гэдэг хүмүүс бол өөр юунд авч хийц юм уу? Байх үгүй гэдэг нь бол ийм эргэлзээтэй л юм. Ийм л байдаг юм байна. Харж л хараад энэ цуг энэ дотор нь амьдарч байгааг үед бол ийм л юм байдаг юм. За тэгээд өшөө миний анзаарчихсан юм чи юу байлаа? Юу харин хэлий гэж бодчихлаа. За тэгээд дараа дараагийн шууд харилцаануудаар үргэлжлүүлье. Тийм Лондон бас нэг одоо нэг хөтөлт маань юу вэ? Өшөө хэлэх юм байна уу? Тийм Лондонд таны одоо нэг дараагийн бас нэг тоглолт байна шүү дээ. Хамгийн сүүлийн гэж хэлэх юм уу? Тэгээд тэр тоглолт маань болохоор за Шведийн ванд усад одоо энэ тоглолтыг ерөнхийдөө зохион байгуулж байгаа. Таныг ингээд урьж энэ үл монголчууд зөн олонтойгоо уулзах тэр мөчийг бэлгэсэн Инхмэнд ах соёлын элчин Инхмэнд ах манаас оролцож байгаа. Тэгээд Инхмэнд ахтай бас баярлаа гэж хэлмээрээ. Наа тэгээд Лондонгийн дараагийн тоглолт болохоор Шведийн Вантуст зохион байгуулагдана. А 25-нд бас үзэгчдийн хүсэлтээр одоо манай Франц улсын нөгөө зах буюу за хаяг нь одоо бас явагдаж байгаа. Тэгээд шинийн 25-нд бас зохион байгуулагдахаар төлөвлөгдсөн байгаа. Тийм, тэгээд сүүлийн хоёр тоглолтондоо бас монголчууд нөгөө маш их сэтгэл давагдлан бүр ингээд уулзж байгаа. Уулзсан гэдэгт бүр сэтгэл давагдалж одоо бүр хүлээж байгаа шүү. Тэгээд. За тэгээд сүүлийн хоёр тоглолт Шведийн Стокгольм, Францын тийм нөгөө ямар хот байх шиг Францын нөгөө Санлу гэдэг хотод те шинийн 25-нд тэгээд уулзцгаая гэж бас ташрамд нь хэлмээр байна. За маш тэгээд энэ мянганд бол бидний нэгдэл юугаар ирэх вэ гэхээр тахир сэлэм, илд бамба одоо эрт зевсэг морины туурайгаар биш монголчуудын оюун ухаан, ив нэгдэл, дуу хоор юу гэдэг нь ёс заншил нэгнээ гэсэн элэг халуун сэтгэл ийм зүйлүүдээр бол одоо энэ мянганд бол бид нар дэлхийд манлайлах учиртай. Тийм ч учраас одоо самандын жавхлан гэж
нэгэн залуу одоо Монголд одоо төрөөд би одоо өнөөдөр хой хүнийхээ хувьд энэхэр бахарч байна баярлж. Тэгээд эннээс цааш газар үгүй. Энэ бас утгатай байгаа ч тийм. Эннээс цааш худлыг төвчихгүй гэж байгаа юм шиг надад сонсогдож байгаа байхгүй. Тэгэхээр бол одоо би төхөн Монголынхаа энэ сайхан ариун ёс заншил сайхан өвгдөөрөө бахархаж тэр их сайхан ариун дагшин өвгдийнхээ сүр сүлдэх юмрыг тийм. Өнөөдөр одоо хар сүлдэндээ цагаан сүлдэндээ одоо бид нар бол өргөл өргөлөө. Эцэг өвгдийнхээ одоо сүнс хэмарт их сүр хүчинд одоо бэлгэдэл өргөлөө тий. За тэгээд шууд таралцаанаа ингээд өндөрлөөч дахиад үг хэлэх хүн байна уу? Нөгөө нэг мэдгэтэл хийнү. Чи чи яг юм өндөрлөг дээрээс. Бид аяг хөөр гэдэг. Ой тийм Тэгэд их сони юм аа. Нэг зүйл бас тэгэд би бас нэг их эмзэг юм их торгон харддаг ч юм уу. Бид нар ингээд 10 хэдэн хоног нэг молом молом зангигаа явуулахгүй юу? Бид нар ингээд амар хэцүү байсан. Үнэхээр хэцүү байсан. Харин тэр хүний яаж штэ нэг уул нөгөө уулцхаасаа ингээд холдоод ингээд салах нь амар хэцүү юм лээ. Та айх тэр хэмэрсэн шүү. Би ч бүр нүрийг харч чаддгүй. Бүгүүлэлээ нэг шиг яваад. Молом гэж хүн чинь бүр ингэж шалчиччихад байдаг. Минийээс асууж чадахгүй юм уу? Ханти одоо бид нар бас тэгэж штэ. Дагач нахгүй. Тэгэл ханти одоо. Би тэр чинь бас та яана дагаа явд юм уу англи руу? Ханти. Бас аргагүй төч чи молом хөтө чи хит хана. Англи руу дагаж. Бид нар баг 11 2 хоног явчихсан штэ тий. Тэгсэн үү тэгэхэр чи. Тий. Дасаа аргагүй штэ аргагүй. Ханд тэгээ Монгол хүний сэтгэл гэж бас тийм их сонин их энэ зөөлөн байд юм байна энэ тал дээр. За тэгээд шууд харалцаанаараа дахиад уулзцгаая. Гэдэл аа түр баяж та. Дахиад бидээ. Түгэн дага мартчих шээ аа гэв юм хэрэг. Чиний гэдэг нь үзэгчдийн одоо олны хөсөлтөө. Үзэгчдийн хөсөлтөө дахин мэдчихээ гэж чинь. Одоо тэр юу ах вэ? Ах одоо Англи Лондон дэс тоглолттой байна. Тэгээ би одоо эндээс шивэд руу явж байгаа. Тэгээ шивэд болох бүх тоглолт бүх юм нь хүлээгээл тэндээ ахаа. Заал бүх юмнуудыг хүлээгээл тэгээл сайхан хүлээгээл сууж байна. Тийм. Аа. Тийм. Хамт явхад л энэ самдын жахлан гэж хүн ямар хүн байж ийм хэрэг. Одоо би бүр өөрөө тэпэд нороод ирсэн кодог ойлгоо зүгээр яж гал инедэг боллоо. Боло инээсээ гал таарлаа. Юм ярихгүй 15 минут зогсолтгүй гурулаа инээсээ бүр тэгж амар юм л даа уус харцгарцаараа яасан чи бид хэлээ. Фэсгэр тамхин дөрөн инээсэн шүү дээ тий. За энийг мундаг шүү. Тэгээ маргааш ойла. Тайны дөрөө Францаас, Парисаас. Парисаас хоёр тийм шүү. Аа. Аа тэгээ буцаад уулзах юм байна гэж ойлголоо. Тий, шүүд тий. За гэдэлээ тэнд. За. Тэний ятрын хэрчим хүчил мөргөё. Ардад нэг шүүд тачаар дахиад. За гэдэлээ. Орос, орос давж. Зүгээр тайван суучихсан л авиач л батуу ирэх намайг оролд өгч байгаа. Би ойлгомжтой цагаан өгсөн. Тэгээд чи мэдрэгдэл дуусчихад тийм шүү дээ. Харцаараа мэдрэгдэл хийдик болсон нь үү те. За ингээд жаргаж байгаа нарандаа бүгдээрээ сайхан юу яа. Нөгөө юугаа яасан бэ? Харин бид нэг энд байна шүү дээ. А тийм бахаа. Хомолоо яасан бэ? Хомол. За хэдүүлээ гоё. Тааш бууж байгаа. За яг яг. Яг гэрээс авч гарсан юм да тий уу гэн. Ой. Яг уутаа аваад гарч ирсэн шүү дээ. Тэрэ сайн. Энд болоо. Сайн яасан шүү. За ажгаар. Та ингэж хийж байгааг би харсан байхгүй юу? Тий пиэр нь яг хийсэн юм аа. Харин дээр санаад бид нөө утлаад юм уу? Хурц хийж байгаа.
Угын энэ араа ийм том. Тий, шүтэнцэн байна. Цахир байгаа хөө. Ийм штий. За. За. За хаана үгүй. За тэгэл хамгийн сайхан өндөрлөг газар нь л өгөлч. Тэнд өгөлч. Тэр. За. За доошо тэгэл энэ их газрын төсгөл рүү яваад орчих. За ингээд бүх сайхан монголчуудаа туулаж илтэн ингээд сайхан. Та даатгах л өргөж байна. Энэ Европод байгаа, гадаадад ажиллаж амьдарч байгаа бүх сайхан ахトゥс маань хэмэртэй байх болтугай. Гал голомтны дандаа бадрамхаа байх болтугай. Ач үрс хөөхтүүдэн дандаа эрүүл цоо чирэг байх болтугай. Сайхан аялгау дуу шигэн, одоо бүрийн дуулал шигэн дандаа босоо байх болтугай. За тэгээд энэ их олонгүй их далаа шиг одоо энэ хорвоо амьдралд ертөнцийн дотроос хамгийн их дээдийн дээд тэр хязгааргүй их сайхан дэлхийн хүн төрөлхтөнд монголчууд дагуулан мандуулж байгаа гэсэн тэр юу дээр. За тэгээд энэ тоглолт үзэж байгаа бас хамтдаа ингээд сайхан уулзаж учирч байгаа ахын дөөс маань бас сэтгэлдээ бас энд харамгүй сайхан үлдээгээрээ. Тэгэхээр нөгөө монголчууд ярьдаг ч нэг урмын хугалахаар ууцын хугал гэж тээ. Сайхан урмын. Нөгөө бурмаар тэтгэхээр урмаар тэтгэх гэж тээ. Одоо энэ нэг муухай золигийн хараалын цагийг дуусгахмаар байгаа байхгүй юу? Дандаа нэгэнтэйгээ хэрэлдэж идэг, хэдрэлдэж идэг. Ингээд муу буруу юм дандаа битрийг тохоо төр гараас ууцсан байж идэг тээ. Тийм байх ёсгүй. Одоо энэ цагийг бол бид нар арилгах ёстой. Дандаа гоё одоо хараалтын ухаан биш ёроолын ухаанаар бид нар амьдрах хэрэгтэй. Сайхан ёроол энэ олонгүй далаа шиг хальгид солигж явах болтугай. Хурраа! За. Гэлээ баяста. Энд бас тэгээд түрдэг гэж байгаа нэ. За за та тэгээд төр баяртай аханд үзсэн. За тэгээд Лондонгийн хүмүүс маань одоо бас намайг би одоо эндээс суух нь байна. Аа юунд Монголоос баг маань Лондонд түлээж яхна шүү дээ. Одоо багч ирж байгаа шүү дээ. Тий, баг маань ирж байгаа. Тий, тэгээд намайг бас ийм одоо өргөн том багтай болгосон хоцорч үлдсэн багийнхантай баярлагч. Хальт ийм гоё багтай. Нэр Монгол нэр өнгөр. Их газрын төсөлд ихтэл та нар байж байгаа юм. Яа, өчтөө би энэ ч одоо. Тэгээ. Мандахаас төсөх хүртэл одоо манай Монгол. Наран жаргахаас мандах хүртэл манай монголчуудын хэмэр манднаа. За, хурай. Гэлээ да баяста.